Нарны даллахтай газар дээр хэдэн малан л гэж өвөгдөх өмнөтөх дэжин суусан. Шиг дарсан тоонундон утаа зуусан хадагтай ширимэлэ тойруулга дээрийн азин дурбан бэрхтээ давхиад очиход цоожгүй айлан малчин танайха дайн ганцхан цуургагүй сэтгэл малчин таних. Үзэгчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан үйлчиж байна уу? Үзэгч та бүхэндээ хүргэн байрдаг малын буян нэвтрүүлгийн машин дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийнхаа дугаард үзэгч та бүхэндээ Сэлэнгэ аймгийн Түшигсумын малчин, Увс аймгийн сайн малчин, Үржинханд малчны хотгоноос үзэгч та бүхэнтэйгээ уулзж байна. Сайхан үйлчиж байна уу? Сайхан үйлчин, сайхан үйлчиж байна уу? Сайхан үйлчиж байна. За танаа нутгаар танаа энэ хаваар үйлчээ сайхан тавтай. Сайхан тавдаг байна. Энэ жил сайхан өвөл болж байна. Цаас бахта. Түшигсумын төвөөс нэг нэлээд зайтай байна тийм ээ. Юу нөхс нэртэй газар вэ? Энэ сумын төвөөс яг 21 км-ийн сумын гүүрээрээ төрхороо. Тэгээд энэ баруун монцтой гэдгийг манай нүлжиг. Хэдэн жил үлдэж чинь та эндээ? Одоо би 10 онд л энд үлжээ байсан. Тэгээд одоо 10 жил үлжиж энд онд хөрхөндөө энэ жил 20 он ирсэн гэдэг. Увс аймгаас ирж байсан уу? Тэгсэн. Увс аймгийн аль сум вэ? Увс аймгийн цагаан архан сум. 2010 онд хэдүүлээ иржээ. 2019 онд иржээсэ. Энд үлжээ барих нь 10 онд үлжээ ирсэн. 2009 онд ирээд 2010 онд үлж байгаа барьжсэн. Тий. Өөр хүүхдүүдтэйгээ ах トゥ нартайг иржсэн нь та хүүхдүүдтэйг л ирж байгаа. Тэр манай одоо энэ тэр нэг хүрэн дээлтэй дөрөв нэг орж ирдэг. Тэр манай хоёр иржсэн анх их хэрэгтэй. Хойшлын 10 онд энэ манай том залуу иржсэн. Тэгэл энэ би хийдэн да энэ тэгэл энэ сайхан нутагт өгөөж энэ сумын энэ юу орон нутгийн сайхан өгөөж ишгэн хүртэл ингээл байж энэ. Үржинханд тэгч маань ер нь ямар ажил хөдөлмөр эрхэлж байв? Одоо би юу 1969 онд дөрөвдүгээр анги төгссөн дээ. Тэгэл ээжтэйгээ мал жаал. Тэгэл мал хон үржил хон хариулж байгаа л. Тэгэл хань эжилтэйгээ 73 онд л гэр болж. Тэгэл нэгдлийн мал тэмээж хариулсан. Тэмээ нэг 2 жил хариулсан. Тэгэл ер нь үржил суур мал хариулсан дээ. Бог мал хариулъя. Тэгэл бог малнаар алдчихл явлаа. Тэгээ сүүлдээ яг нас цаахан тогтож ирээд тэгээд малын ашиг симийн одоо мэдээж сайлын чөл аваргуулж илээд ингээ сүрэгтэн төлөв одоо манайх 1985 онд нэг олон 100,000 хураг аваад охин ургаад. Тэгээ 1000 охин ургаа авч хариулж байгаа таарад нөгөө тургач нь охин цусаг болоод намар 8 сар дараад манайд 600 үлдэж. Тэгээ 600 охин одоо төлөх мал болж үлдээд тэгээ авар нь төллүүлээд нөгөө таач. Тэгээ тэр төлөнд 100% нөгөө төлөвлөгөөгөө биелүүлээ. Тэгээд энэ төлийн сайн малчин нар аваргаар болоод сумын тэгээд өвөл нь аймгийн мөнгөн шагналаар жилээ тодорхойлж илээ. Мөнгөн шагнал авч илээ. 1000 одоо охин хураг одоо хүлээж аавна гэдэг маань бас их хүч хөдөлмөр шүү дээ тийм ээ. Одоо тэр ажлыг чинь нолоолог гүйцэтгэдэг байсан төлөв авах ажил. Төлөв авахар манай хүүхдүүд энэ 5 эрэгтэй хүүхдээс тэгэл одоо хамгийн том нь би тусд орсон одоо энэ Аяарзан Санжийн сүрэн гэж байдаг хотод. Тэгээ дарма энэ 3 тал дээр нь тэгэл малыг төлөвлүүлж тэр охин цэсгийг төлөвлүүлж илээ. Нэлийн мал хариулахад бас одоо нөгөө хувийн одоо өөрийнхөө хувийн малнаас илүү түүнийг одоо бөөцөөлөх тийм ээ. Одоо өсгөж одоо үржүүлэх тал дээр нас угаасаа цаанаасаа одоо нөгөө төлгөөний орон боловлох гэдэг хариуцлага бол маш их өндөр. Их өндөр. Төл алдаж болохгүй. Төл алдаж болдгоо бэрх байдаг л шүү дээ.
Одоо тэгэл тоо бүртгэлийн ажлаас ахуулаад одоо ягштал явах. Ягштал явна шүү дээ. Одоо анх эхлээл одоо юу гэдгийг тэр чинь ноолуурын одоо юу яаж өгөн түүгээд юу вэ? Тэгэл ноосын одоо тутаавал ноос заавал дан гүцээг нь сайл одоо 100 бэлгүй бол сайлыг одоо бас стандарт гэж яст өндөр шаардлагатай байлээ шүү дээ. Бидний мал нэгдлийн мал малцсан. Ер нь ингээд тустай байдаг бас одоо сайлчнан гэхэд тустай одоо ямаа самдан тустай гэж байсан нь нэг хүн л нэг л хүн бит хоёр л хийн одоо тэр чинь би чинь тэр олон оны чинь 14 5 холбоо хон болж шүү яг саар энэ гар нэг хон чин сүлдээ дэлэн чинь энэ бугуугаараа хорсоол өвдөл амар шүү дээ. Тэгээд тэрийг сааж юу вэ? Тэгээд яг яг сүүлийн үед энэ одоо энэ манай бага охин энэний доор нэг банд вэ. Энэ хоёр нөгөөтэй сайлын үеэрч одоо жирэмсэн болохоор сум орноос сайл цэцэл өвцөрлөг тийм юу гэрээ хийж саалгадаг сайлыг тэгдэг байсан. Тэгээ бусд үед нь бол тэгэл өөрөө саана. Нөгөө манай гэрийн хүн холбоо хөөгдөөтэйгээ би саана. Тэгж саадаг байлээ. Ер нь гарц хэр байдаг гэсэн бэ? Хэр нь гайгүй шүү дээ. Хон бол өстэй амар сүйдэг шүү дээ. Одоо тэгэл сүү хөлт чинь одоо 50 60 литр сүүл өгнө. Ямаа цөөхөн шүү. Ямаа нэг сайн болон 30 гаруй ямаа холбодог байсан. Тэгээ ямаа бол бас амар сүйтэй. 30 литр гарчдаг. Ямаа суутай болохоор хоньны сүү бас жаахан юутай. Агц муутайхан шиг байдаг бас. Ямаа их олон болохоор бас нөгөө ноолуурын самрахаас ахуулаад бас тэр үстэд бас ажил ихтэйгээд бас тэгдэг байсан. Тийм бэ. Ажлыг хийж илээ. Одоо хонь ямааг ер нь бас нэг сайхан багасчаад байна тийм ээ. Одоо бүр сайхан. Манайха энд ирж байхдаа ямаа саадаг байсан мөн. Тэгээд энэ сумынхан манайхыг харан зураг мураг аавна ямаагаа саагаад тий. Тэгээд сонирхдаг байсан. Одоо манай мал тийм бүр байхгүй. Амар тосхон болчих. Ер нь ягаад энэ хонь ямааг саахаа болж юу? Үгүй яг дэлгэл салахгүй болчих шүү дээ. Тэгээд би ч одоо ганцаараа суух хүн чинь тэрийг саагаад одоо күүч өрөхгүй юм чинь тэгээд. Сүүний хувьд яадаг юм? Уулнаад өхөрний сүмөтэй адилхан уу? Адилхан амар өтгөн их гоё шүү дээ сүү. Хоньны сүү, ямааны сүү. Амар сайхан тослог ихтэй. Ариг тараг юу хийсэн ч сүү машинтсан ч зүцгээс аавна. Тийм бэ тийм. Одоо л тэгэл хонь ямааг нэг бол махны чиглэлээр ямаагийн нэг ноолуурын авах чиглэлээр л үсгээд байгаа шүү гэдэг. Тэгж байна. Одоо тэгэл ер нь тэгэл чанартай шиг байлгамаар байна. Одоо энэ мал нэг чанартай шиг одоо би нэг 1200-300 болж исэн маань чинь 17 онд 1000. Тэгээ би энэс одоо нэг тийм олон ахаа тэгэл малныхаа юу яага хөвсөн залууг нь яагаад тэгээд ядалж барьж нөгөө малаа яагаад. Тэгвэл энэ би чинь энэ гөргөн энд манай охин чинь энтхийн бэр боллоо. Энэндээ би бас мал өнч тастаж өглөө. Алчуулахаа одоо нэг талдаа малжуулж л байгаа. Болоо тэгэл энэ баг бүдүүн залуудаа энэ жил би нэг 50 юм хоны авч чи яг 50-ын ихийн яг 8 сард авъя чи 150 аварга бариад авчих. Тэгээд одоо наатаа өдөг эдний банд байдгийг энэ би бас мал тастаж өгвөл одоо энэ малтал байна л та тэр малын би одоо тэгээд энийг хон хариулж байгаа энэ хүн би одоо энэ намар бас нэг хэдэн мал өгье бодож байгаа. Тэгээд энэ нөхөр тэр малаа тэгээд чиний таварын тоол гэлээ. Тэгж байгаа. Тэгээд малаа чанартай л одоо манай мал хэвтээс чанартай тэгээд энэ сум чандахгүй. Танаа мал амар том шүүлүүд гэдэг. Ямар үйл дээр мал вэ? Энэ одоо усаас л иржсэн мал одоо тэгэл энэ дээр энд ирээл тэгэл энэ тийм уц юу тавил одоо тэгэл нэг юу л болол явчих шиг байна тийм. Харин сайн харахад ер нь хонь ямаач бас нэлээд ер нь том харагдаад лээ. Би одоо тарган хонь ямаа энэ л гэж хараад ирсэн шүү дээ. Наачаар нь одоо юу яцах гэж байна. Харин 90 хоны би өнгөрсөн намар юу яцсан юм хэлсэн. Тэгээ бас шогдолцоод бас сонирн байх юм аа. Дан ийм хоны төлөв утаага болчихоо. Жаахан сүргүү болчихдг юм байлээ мал. Та нөгөө нэг том нөгөө яг анханасаа тийм ээ таны одоо хонь ямаач их том байсан болохоор тэрэндээ бас
сурчаад байгаа. Яг маалынхан сүргүй юмшээ санагдаад байдаг. Одоо өнөөдөр бас бид хэдийг ирэхэд нэг өхөр бас тоглолаа л тийм ээ. Энэ жилийн хувьдаас ер нь малаас ирт төлөөд ах шиг харагдаад тийм ээ. Энэ сайл сав их сайтай юм байж тээ. Жил сайтай юм байна. Би өнөглөө үзлээ. Сайхан юу тоглолт сайхан торн тоглоорч. Энэ жил сайхан жил болж байна. Одоо энэ жил дэрнэс та ярих юм алга. Өнөөшөнд бас цас орж хондлоо тийм ээ. Тэглээ. Одоо ойр дас цас ер нь их муу ах шиг байна. Муу байгаа. Ер нь тийм юу алга байсан. Ер нь 31 жаахан юм байхсаас энэ юм байлгүй. Тэгэл 31-нд орж байгаа юм шиг. Ер нь бол одоо малын хиш та бол би таны яриаг сонсоод бас их гоё санагдчихлаа л да. Одоо энэ хэдэн малаа нэгэн тал одоо цуг үр хүүхдүүдэд мэдээж одоо өсгөө, дээрээс нь сургууль соёлд нь очих одоо нэг сургалтын төлбөрөөс нь хавуулаад энэ хэдэн малын чинь л одоо буян хишиг шүү дээ. Тийм ер нь малын хишиг буян бол их тийм шүү. Малын хишиг буян гал одоо бид ингэж амьдэрж байгаа юм шүү. Энэний чинь одоо сайлын саагаад тэгэл идээд атуу аарал юу хийгээд би ч одоо нодноо авсангүй сүү. Оржин сүү авсан. Манаас өмнө нэг сүүний тасаг гэж. Тэнд сүүгээ зөөжсэн нодны харны энэ сүү сайл авсангүй болчихлоо. Тэгэл энэ аарал юу хийгээл энд миний юм чинь тэгэл хотод нэг хэдэн хүүхэд байна. Тэдэн тэгэл жаас тэдэнтэй өгөөл яа нэг зарж хөрж би нэг тийгдүү муу тэгэл идэж ууцгаал энэ хэдэг хүүхэд өгөөл тэгэл байж. Өвлийн цагт бол жоохон татарчаад татардаг тийм мэдээж. Тий. Өвлийн цагт яа. Манайхын нэг өхөр нэг 2 үнэ 4-5 өхөрдөөс манайхаа устгаж та өхөрөө бүгд тэгээд нэг юу яадаг гам болоод чистэг хэцүү болоод тэгэл өөр үс байдгүй жилийн жил бүр байдгүй. Тэгсээр нэг өхөр чинь мууцаар аваад тэгээд өгч өрөвдөл. Тэгсээр энэ 4-5 өхөртэй иржсэн. Тэгээд одоо тэр 4-5 өхөр тэгэл өсч үржээд одоо манайх нэг 60 гаруй өхөр тэл болж явна одоо. Тэгээд энээсээ энэ хүүхдүүчээ ирэл тэгэл ир суугааг нь бас нөгөө юм тэгэл зах зээл ядлал ингээл тэгэл өсөөл одоо зүйлдээ би өхрийнхөө бас хүчрхээ байгаад байна. Өглөө их эрт бас тэгэл өхрийнхаа нөгөө бас хөдөлтөд ноцтолтол явж ах шиг байлаа тийм ээ. Тэгжил одоо явахгүй бол өнөө өглөө би 2 өхөр тарих гэж нэг бас оройтчлаа. Харих чинь гэснээс таас түрүү орж ирээ ярьжсэн. Ер нь одоо тэгээд малчин хүн чинь одоо бүхэл мэрэгчлийг бас давхар эзэмшгүй бол одоо энэ аслагдсан газар чинь тэр болгон малын эмчийн дуудаад ч юм уу тэр болгон одоо тусламж хэрэгтэй хүмүүстэй дуудаад хахад бас хүрхгүй тийм ээ. Тэгээд байр өглөөс хасаа гайхчихлаа таныг нүдрүүн тарих гэсэн чинь босонгүй араас нь хөөцөлсөр байгаа тарлаач гэж тэгжсэн. Нүдцэн байхаар нүдэнд нь тоос хийх гээд. Тэгээд хүнтэй оногийн хөөс барьж тоос хийчих одоо гээд. Малын өвчлөлт гэдэг ерөөхдөө гайгүй. Гайгүй. Яг нөгөө вакцинуудын тухайн үед нь цаг тугаад нь хийж чаар гайгүй. Тэр хийхгүй бол байд юм байл шүү юм. Одоо тэгээ бас нэг үе бодвол сайхан малыг угаана гэд тийм ээ одоо зориултын угаалгын ван зантай болцсон. Тэгээ дээрэс нь одоо малын эмийн сангууд чинь хүртэл бас яг энэ сум хөдөө орон нутагт ажиллаж байгаа малын эмийн сангууч бүр яг нэг малчидтайгаа ойрхон байдуулахаар сайхан сэтгэлээсээ хандаад хамтраад бас яваад идэг юм шиг байна тийм ээ. Яг тий. Тэгээд бид чинь энэ сум оронд байхгүй бол тэгээд юуны нэг нэрийн хуудасаар нь отоос яриад авчихна. Тим юм хэрэгтэй шаардлагатай байна. Тэгэл тэр нэг орл юуг нь авчихтаа зэрэг нэрийн хуудасыг авчихад тэргээр нь тэгээд хүн очиад аваадах гэр өгчихэн тэгэл. Манай сумаар малын эмчнэр нь нэг явахгүй л биш. Яг л цагийнхаа нөгөө юу яхаарал явах юм тэглүүч яах вэ? Нөгөө яг тухайн нөгөө вакцины үе угаалга нэг тийм үесээр тэргээ яг цагт нь хийчих. Үржинханд маань 6 хүүхэдтэй. Хэдэн хүүхэдтэй? Би 8 хүүхэдтэй. Хүүхдүүд нь хаагур. Одоо энэ том 3 дахь хүүхэд нь 2 малчин байна. За бага охин одоо их сургууль төгсөөд хөдөөний малчин боллоо одоо. Юуны нийгмийн ажилчин
олсон төгссөн. Тэгэл одоо энэ малчин болол гэж байна. Одоо малыг зөв маллаад явах ажил хийснээс тэгээд малынхаа арга барилыг болоод одоо тэгээд эдний харин малын сайхан өсөж байгаа. Өчтөр нэг 1000 төгссөн гэдсэн альчин мөн үү биш үү? Тийш тэр манай 3 дахь хүүхэд нь. Энэ манай баггүй гоо сая энд сууж илээ шүү дээ. Энэ тийм жаас бас мал цойтой хүн шиг тийм байсан. Тэгэл энэ манай тамсар цэдэ нийлэл одоо энэ хоёр 600-аар мал таа болоод явж байгаа шүү. Хотоороос хүүхдүүд нагаад ах шиг юм тийм ээ. Тий, хотод одоо 4 хүүхэд байна манайд. Хот хөдөө хоёрт бол ер нь хуваагдал Тий, тэгээд хуваагдал. хөдөө агаанууд нээжтэй сайхан хань болоод Тий. ганцаараа одоос мал малах чи их хүч өрөхгүй шүү дээ тийм ээ. Тэгэл эдэн ч одоо тэгэл хүний амьдрал ондондоо байдаг болохоор чинь наалдуу зүтгэл байдаг бас ховор байх юм уу? Дор өрөндөл малтаа хартаа болохоор чинь өнөө өглөө энэ манай 3 дахь залуу хоёр зэрэг баас арилгаж өгөөд авгаатаага. Тэгийг бол би нэлээ удна оо. Харин нэлээ ажилтаа нэлээ хоол аваачаа саяд юм Тий. тийм ээ. Энд чинь нөгөө бас энэ чинь зам өнөг ингээд бараг төв зам болцсон манай энэ Тийм чинь. байна харин их хөдөлгөөнтэй юм. Тий их замтай харин одоо харин ийшээ чинь 2-3 амралтын газар тэгээд амрагчаар гээч чинь ингээл 100-ны цагч өвлөн цагч их явна. Замаар хөглөрцсөн байж бол одоо бас арай хэцүү юм бас яхан цэвэрхэн шиг байх л гэдэг. Тэгээд Өвөлдөө болохоор тэнхний аж хөлдөө гэдэг байна тийм Тий. ээ. Тэрнээс ч 100 намартаа бол түрчдэг шүү дээ шаардлагатай. манайд одоо тийм аргалыг хэлчихгүй шүү дээ. Оо за бас. Хүрзэн нэстэй хэлчих байхгүй. Одоо яг одоо энэ байгалийн сайхнаар нөгөө төлөө модны илбэг болохоор тэрийг төлөх гээд энэ юу гэж чинь тоохгүй мó. Энэ аргал хүрзэн гэж чинь. Энэ мод чулууны илбэг байдаг болохоор чинь тэгэл тэгдэг байлгүй. Одоо энэ дархан хийшээ чинь бол өстэй янзын сайхан атаагаад янзалцсан байдаг юм л шүү дээ. Тий. Тэрийг сайхан төлөөд. Үржинд тэгч маань нутагтаа ер нь хэр очиж байна? Би одоо нутагтаа 10 онд нэг очсон. 11 оны нэг гэсэн манай нэг өндөр настай ээж миний ээж байсан жаваас тэгээ нутагд байж яасан тэгээ би энэ муутгаар нэг очиж жаваас тэгээ явал. Тэрнээс хойш одоо би нутаг гიშхгүй нөө. Очоогүй. Ер нь нутагт нь одоо ахтай хамаатан салбангууд нь байгаа юу? Байлгүй яг уу ирээчлэг цааш яах юм тэгээ би энэ малтаа болохоор ч нэг явж чадахгүй мó. Малаар хөжлөлт. Тий. Нэг малаар чинь 100-ны цагт болохоор чинь өвт батхан гээл бас хэцүү шүү дээ манай чинь ялаа ихтэй шүү дээ. Тэгээ тийм байдаг болохоор чинь малыг хаяад амаагүй болохгүй. Өөрөө юм ч одоо өөрөө л арчилж сордохгүй бол бас хүнд тавиад найдаад Найдах гэж найдлагаас бас явна дээр чинь ганц 2 хоног яваад ирэхгүй шүү тий дээ шүү дээ. тийм ээ. Цаалаа хугацаанд 14 хоног явж таарна. Тэгээ бар сар үргэн тий. Тийм байхын тэгээд одоо нэг явж барахгүй байна шүү дээ. Эдэнд ингээ малаа нийлүүлэлт өгч ихээр чинь мал нь олдоод байх юм бас. Үсгэлэн худалдаа янз бүрийн зүйлд орж амжиж Орж ийн тэгээд энэ суманд эдээ цагаагаар орох юм тэгэл магшилээр энэ намар нэг отод нэг ороод махаар нэг орлоо. Би өөрөө явсангүй энэ том бандээ явууллаа. За нэг ороод нэг хэдэн мал нэдэг зүгэж нэг ороод л гэсэн. Орлоо л гэсэн тэгэл. Танай энэ хавар ченжүүд хэрэгжилж байна. Манай нэгээр одоо энэ сэлэнгийн ченжүүд их явдаг юм шиг байна лээ. Таад махаа яаж одоо Одоо би бол хөвдөө бол манай 2 хүүхэд хоёулаа шонгор цагтаар байдгийг. за. Тэгээд тэр хоёр л одоо Шууд хүүхдүүд рүүгээ тэдэн борлуулаад тэгэл надад юу яагаад өгчих юм та. Тэгээ надад манайхаар нэг ирэхгүй энтхийнх нэг тийм мэддэг болохоор тэдэн чи өөрсний эндээс бас мал араавн хийн гээл тэгээд тэдэн тэгж явдаг болохоор одоо нэг энэ сэлэнгийн ченжнэх явдаг. Сэлэнгийнхаа Түшигсумынхаа захисдаг захиргаа нутгийн удирдлагын байгууллагатай ер нь хэр холбоотой вэ? Өөрөө даан байнга л холбоотой одоо тэгэл утас ширүүсээр тэгж ингэж та тэгж юмд оролцоож ингэж л гэж яхан. Заримдээ би чадахгүй мó. Ингээ ганцаараа суугаад байдаг болохоор чинь нөгөө яхан. Одоо ахмадын юмд бол ирээ та тийшээ нэг сумд нэг очиад нэг тиймд яагаад тааш чам. Би бүр ёстой үнэндээ бүр гараа явж чадахгүй байж тээ их чинь дээ. Тэр алтан шахраас л би таныг
гэдэг хичээлдэг. Ингээд иргэдэн урлаас ингээд ярьсан шүү дээ гэсэн. Би одоо ахын юуны малцсан юу яа гэсэн чи одоо ахмтаас ингээд би ч ахмт өчтөг юу юм гэсэн. Ахмадын холбооныхан ч бас их сайхан ахмадтайгаа их сайхан хамтраад олон арга хэмжээ зохион байгуулдаг. Тэгдэг шүү дээ. Бол нэг хай зав байвал нэг сумын төв ороод бол нэг таан зэрэгчжээ тийм ээ. Тэгнэ энэ жил энэ үйлчлэн ханаа тамаа ихтэйгээд ер нь их тийм юу хийхгүй байна шүү дээ. Энэ жил ялгч арга хэмжээ ер нь ихгүй байгаа. Тинээс үш явнаа юм. Хүүхдүүдэд аваач зүгэн тэгээ нэг очиж байж байгаа тэгэл. Аав ээж яхан тухай. Аав ээж нь манай аав ээж болохтой зэрэг одоо дээр үеэс л одоо нэг малтаа артаа тийм л ус байсан гэсэн. Тэгэл тэрний уламжлал одоо тэгэл би малын дагааж энэ сэлэнгэд манай нэг ах вэ. Алтан болог сэлэнгээс цааш нэг 5 км болгоны алт байдаг байл. Бас мянгад болоод энэ сэлэнгд бас нэлээд мандаж байгаа юм билээ. Тэгэл энэ дээр аав ээжийн юмыг удам үйлж одоо тэгж авч байгаа надад тэгээд тэр боёны надад тэгээд би тэр идэж явах шиг байна одоо тэгээд манай ээж аав хүүхд цөөхөн айлс өргөж авсан нэг 3 хүүхд өргөж авсан юм. Тэр 3-ыг нь нутагт өр хүүхдэн сайл явах шиг. Бид хоёрын дээр л мал агуулсан өсөөл. Тэгээ сайхан явна хүүхд. Малаар өсөөл. Сэлэнгэд юу нь ягаад ирэх болов? Тэгээ сэлэнгэд ирэхлээр нутаг их ган болоод. Одоо ус тоос байхгүй одоо. Тэгээд энэ хүүхдүүд бүгд отод ингээд нэг сургууль аваад ингээд бүгдээрээ ингээд наашаа явцгаасан. Тэгээ манай гэрийн күл тэгсэн. Одоо би дараагийн хондаагч ингэж ус тоос байхгүй ингэж явдаг. Сэлэнг нутаг их сайхан нутаг юм. Одоо тийш шилж байна. Ингээд жаас зурсан л дээ. Тэр хүн зөрөөд тэгээд жаас энэ тэгээд юм үзэж чадсангүй. Тэгээд энд манай нэг 68 онд нэг манай нэг их увсаас ирж энд илгээлийн малчин болж исэн байл л одоо тэр манай хооны ирж байгаа энэ хүний ээж аав. Тэгээ энд бас сайн малаараа ирдэг их сайн нэртэй төртөл байсан. Манай тэр ихч тэр гэрийн хоёр байхгүй болцсон байл л хоёулаа жаваас тэгээд бурхан болцсон. Тэгээд тэрний хүүхдүүдийг энд байдаг гэл тэгэл энэ голцууд эднийдэг л бараад жил ирж байгаа ирсэн л дээ. Эднийдээ тэгэл явахаар энэ сайхан нутгийн бүнд сайхан явна оо. Одоо манай малчид чинь бас ер нь өөрсдөө л ингээл олон нийтэд таниулаад сурчлаад байдгүй болохоос ш одоо юу гэдэг сум орон нутгад байнга тусламж өгч байдаг тийм ээ. За сургууль цэрлэгт ядчлалыг 5 литр сүү өгчдөг тийм ээ. Ааруул цагаан өгчдөг. Тэгээ ер нь бас ийм одоо юу гэдгийг бодит зүйл биш юм аа гэхэд бас нэг мөнгө төгрөгийн туслалцаа байвал өгчдөг гэд. Ер нь бол энэ сум орон нутгад малчид бол маш их хандив өргөж байдаг юм байна. Хандив өргөж одоо байсан. Тэгээд одоо энэ юу яасан би яг одоо тэр ямар юм хандив юу зүүн тэр бүгдийн энэ сум орон энэ 2009 онд ирсэнээс хойш одоо энэ орон нутгийн юунд бас хандив оролцож байна. Тэгээ ноднон энэ кидо энэ 2019 онд хавар манай нэг татварын байцаагчгүй хүн энэ сум орон гэнт юу татварын юу яасан шалгараад энэ сэлэнгэд яалаа тэгсэн та орлоо надад таалрахал авцаж өгөлдөө хавар та юугаар одоо татвар янз бүрийн 100% илүүлдэг. Малын татвар гэж бас тушааж байгаа. Нэг малын үлийн үлийн татвар гэж байдаг шүү дээ. Тийм тэрийг өгдөг. Тэгэл одоо янз бүрийн таныг өглөө би өстө танаар их бахархсан шүү л гэж тэгж ажисан. Тэгээ тэр хүүхэн одоо алга байх юм те өшөөхөн орцсон байх юм. Тэгээд хаашаа нэг ажиллагаараа явуулсан юм байл. Ер нь бол яг малчны зүгээс юу шаардлага төр зэгт одоо юу шаардлагатай ямар татвар мөнгө тушаадгийн малдаа ямар эмчилгээ сувилгаа хийдэг тэр болгоныг бол та бол бүр ягштал хийгээ сууж байдаг юм шиг тийм 100% хийнэ юу. Тэгээд энэ орон нутгийн одоо тэр ястаа нэг усын хор ясын даах гэж би юмнаас яг нэмэр
Өндөр настангуудын юунд ханд үлгэл тэгэл бас оролцож ил байна. Хөөс малын юунд бас тэгэл тэр малын юунд ханд одоо энэ жил гэд малжуулах төсөвгөл нэг намар нэг явдгийн байлын айлыг малжуулах болох гэж нэг тэгэл энэ амтнаас хуруугаа аваад юм би нэг бас 3 хургуу хүчил байлээ тэгэл зарим нэг нь 2 тэгэл өгөх шиг байлээ. Амны нэг ганц охин байгаад тах шиг байна тий өчигдрээс шиг. Энэ нэг би одоо энэ хүүхдүүдийг зодод энэ нэг юмс нэг хоолыг ороод болчихмаар байна. Их ажигсан эмээдээ их л хань болоод байгаа шүү. Тий. Харагдлаа шүү. Хань болд гэж явс энэ чинь юм ихэд байран дэж явахаар л ээж ганцаараа байна уу яаж юм л гэж идэх хөөрх юм. Хичээл орлоор нэрэн бас яваад гэж байгаа хэрэг тий. Хичээл өсө 5 дахьт ирдгийн 5 дахь өрөө очиж авдгийн. Аваад тэгээд нэг гэр цад бүтэн сайн орё яач. Наа чин бих таньжид байгаа мó. Машаа би одоо бас энийг зөөж явах бас нэг уржим одоо 2018 онд нэг бас нэг машаа бас нэг ачны одоо өөрөө бас нэг төлшмөс тэгэл нүүц суул хийж ийгч хэрэгтэй. Тий. Өөрөө барьж чадахгүй их чинь одоо тэр Үнэмлэхийн аваад яваа авчих юм зат түүх төгөлгөл энэ бага охин барьдаг миний жолооч. Бага охинороо барьвал бага гүргэн хотын замд яв. Тэгэл ингээл угаасаа л би биндээ ингээл туслаад ингээл эндээ болоолоод байна. Тэгэл явцгаач идэг ус үү. Мал дагуул ам тосно гэж монголчууд ч бас ахваасаа илүү өхөн үлзийтэй гэдэг тийм ээ. Ер нь манай малчид их сайхан ярьдаг юм байлээ шүү дээ. Одоо энэ бүгд мал энэ сайхан аймаг орон нутгийн үржин шимтэй өвс ногоо усны л одоо хүртэж мал ахваа маань ингээд сайхан үржиж гин гэд ер нь сэлэнгэд ирсэн хүмүүс бол маш сайхан сэтгэл хангалуун байдаг юм. Ер нь сэтгэл хангалуун, ер нь сайхан нутаг шүү. Өстой гоё нутаг шүү. Энд ирсэн одоо энэ манай энэ том залуугийн хадам аав ээж нь одоо 70 гарцсан 2 гөгшин хавар ирээ явлаа. 6 сарын 5 сарын 28 дээр 6 сарын 1-2 нар буцав. Тэгээд ингэж байгаа чинь ямар гоё газар вэ. Тэгээд саяхан надтай нэг ярилцгаад тэгж байгаа. Танаа дээрээс нь хаадлан өстой гүн гоё газар байна тэгээд байгаа. Тэнд ирсэн улсын нэрээ явахтал одоо манай нутгийг энэ өстой гоё нутг юм аа. Гүн сайхан нутг байлээ шүү л гэдэг. Таны нуршаа гол байгаа юм уу? Одоо ингээд энэ сэлтэр гол биш шүү дээ. Харин бас тэгэж харагдаад. Сэлтэр гол одоо ингээд нэг 3 км байна уу гэвэл. Шүндэ жоохон өвөл голдогоо ойрхон бас нэг жиндүүхэн хонох уу? Жаахан жиндүүхэн жаахан тийм хөв байна. Тэгтээ гайгүй тийм ээ урчин гэхэд бас сайхан л болсон шүү дээ. Ер нь дулаахан шүү дээ. Дулаахан сайхан даал ингэж энэ мал харж ингэж сайхан болж байгаа. Хүүтэн бол ямар юм нэх. Одоо зундаа хавардаа ер нь хавар нүүж оторлж байна. Одоо ингээд би 6 сарын 1-2 ингээд нүүдэг хүн байгаа юм дээ. Эндээсээ юу? Тий. Тэгээд ийшээ даваад нэг 8-9 км даваад сахалтын даваа гэдэг нэг даваа байдгийн. Тэрний цаатлалтаар очиж уудгийг. Тэгэл буудаж 8 сарын 15 үгүй. Тэгэл энэ 5-ын талд энэ үлжийн доолын цагаанд буудгийг. Намарчаандаа юу? Намарчаад. Тад бол 6 сарын 1 хүртэл нэлээд удаан бас энэ хавартаа эндээ ичдэг юм байна. Тий. Одоо дэлхийн хавар жамаа болж байгаа болохоор чинь мал төлөлтөө тэгэл ял байж ах юм. Мал уг хавар жатай бол одоо нэг зайлддаг газар буучмаар л ах. Ер нь одоо бэлчээрийн даац багасаад газар нутгийг ер нь бас хавардаад байна тийм. Тийм бэлчээрийн даац л одоо ер нь муудаж шүү. Манайхын мал одоо энэ ер нь их өсөж байгаа бол та манайхаа 2009 онд ирж явах тэр малын сэлтэрсэн чинь ер нь цөөтэй байсан шүү дээ. Гэсэн одоо бол энэ сайхан мал нөсөж шүү дээ. Наадуу хөр хон яма ер нь цөөхөн богдоо бол савархан болжээ. Одоо ер нь 600-700-аар хамгийн цөөхөн гэхэл 300-аад малтай байна. Тэгэл тэрнээс дээшлэх байна шүү дээ.
За тэгээд бас нөгөө мал маллаад олон жил болсон насаараа мал маллаад ингээд малын өөр нэг шиг буйныг хүртээд ирэхлээр буцаагаад малаа яаж хайрлах вэ тийм ээ хүнд яаж тус өргөчгөө гэд тэг Монгол хүний малчин хүний бас ухаан ер нь үе үед өвлдөө тэрийгээс үр хүүхдүүдтэй өвдүүлээд бас гэд сайхан амьдардаг юм байна. Тэгээд танд сайн сайхан нэг хөсий хоёлаас телевиз үзэж байгаа ах トゥ төрөл садандаас сарчны мэнчилгээ бас дэвшүүлээ. За отод байж байгаа дөрөв юу Отынхоо тэр дөрвөн айлтай болно. Тэгээд энэ Улс аймгийн цагаан арханд сууж байгаа ах トゥ нэртэй. Тэгээд энэ 20 онд азтай жаргалтай эрүүл их сайн сайхан байж ажиллаар ариун болтгоо л гэж одоо хэлхийсэн. Бүгдээ эрүүл их байгаа. Эрүүл их байгаа. Тэгж л хэлээ дээ гэж. За баярлалаа. Тэгээд буянт зүргийнхаа хишиг буйныг үргэлж ас хүртэж урт наслаарай гэж бас таниулъя. Нарны даллахтай газар дээр хэдэн малаан л гэж өвөгдөх өмнө утах дэжин суусан. Шиг дарсан тоонундон та зуусан хатагтай ширимэлэ тойруулга дээрийн азин дүрбэн бэрхтээ давхиад очиход цоожгүй айл малчин танайха дайн ганцхан цуургагүй сэтгэл малчин таних